Ер нь бол төсөө хэтрхий өссөн бол үн. Тийм учраас ерөнхийлөгчийн хориор бид нар бас тодорхой хэмжээгээр хасах нь нэг талаас зөв, нөгөө талаас хамгийн том ач холбогдол чааштай өсөхгүй. Би яагаад гэж хэлж байгаа нэгвэл 2-3 жилийн өмнөөс би төсөө өсөлттэй холбогдолж үхэлж ирсэн. Энэ төсөв чинь 11 оны төсөв чинь 2 дахь өсчлөө. Тэмүүлэн тэр үед байнгын орон дарга байсан санагч. 2 дахь өсчлөө. Дан ганц нүүрснээс хамаарч байна. Нүүрсний үнэ нь яах юм бэ? Сая төсөв орж ирэх чинь хийсэн. Тагал байцгаас. А нэгэнт төсөв ингээ өсцөн хойно танах маш хэцүү. Одоо би нэг гişүүд өөрсдөө оролцоод хасах хэрэгтэй гэж бодчихо. Төвшин бол яг үдсэн бах. Би төвшинг бол хасаад ороод дэрээр ирсэн штт. Тэгээ би төвшин яагаад одоо 3.6 хасна гэж мэдгэл хийснийг сайн ойлгоо. А ер нь бол би хасаад ороод дэрээр ирсэн штт. Төвшин 306 тэрүүмиг төвшин хасч орж ирсэн. Ажлын хэсгээр нөгөөх нь 92-ыг оруулаад ажлын хэсгээр 92-оос 32 үлдсэн. 32-ын чуулган дээр ороод бас байхгүй. Хасахгүй байхгүй. Өөрөөсөө хасахгүй штт. Их хурл маань 32-ыг нь хасч чадахгүй шүү дээ. Тэр 18 тэрүүмийн ваучер хүртэл хасч чадахгүй шүү дээ. Тэгм учраас би бас энэ 20 ингээд тавьснаар бол одоо хасах нөхцөл бүрдэх байх гэж бодож байна. 18 тэрүүмийг хасч чадахгүй байгаа бол одоо бол харин хасах байх гэж. Тэгм учраас одоо ингээд орж ирэхээр бол бид нар нэлээд үзэх хэрэгтэй. Би зүгээр тэр 3.6-ыг бол үзсэн юм аа. Одоо энэ төвшин өөрөө ч мэдж байгаа. 1.4 нь цалин тэтгэр тэтгэмж тэр цэргийн нэмэгдлийн одоо энэ Ганбаатар хэлээд байгаа. Энэ бол бүр одоо хүчний байгууллагынх бол 400 гаруй болцсон байгаа хэвгүй тэр юм. Хойлоо. Нэмэгдэж байгаа шүү. Би энэ жилийн нэмэгдэж байгаа хэлж байгаа. Ингээд тэр юм 4-500 болчихсон. Цаана нөгөө нэг бүсийн хөгжлийг дэмжих зам дэд төс нь 1.4. Ингээд 3 тэрүүн нь бол зөвхөн энэ хоёр шүү дээ. Зөвхөн энэ хоёр. Цалин тэтгэврийн нэмэгдэл, а дээр нь тэр нөгөө бүсийн хөгжлийг дэмжих зам гүр дэд төс байхгүй юу? Цаана 600 л байгаа юм. За тэр 600 дотор бол тэр нэг 3 хурал гэдээ байгаа юм. Монгол улсыг дэмжих гадаадд сурталчлах гэл үнийг тийм зардлууд байгаа юм. Тэгээд тэр ваучер гэдэг ч юм уу. Иймэрхүү байгаа. Тэгэхээр ингээд ороод яг ингээд хасахд бол сангийн хамтгаа нилээ сая ярьжээж ерөнхийдөө бол миний бодол юу байсан гэвэл бүтцийн өөрчлөлт хийж хасхаас өөр одоо их төвөгтэй юм байна гэж ингэж харсан. Алтай гişүний хэлээд байгаа юм. Үнэхээр одоо хаана оронтой нэмэгчв. Хаана өрөшгүй бүтцийг бий болгочих уу гэдгийг л бид нар одоо уг нь олж хасч чаддаг бол хамгийн сайн юм бол тэр агуулгаар нь бол их хөрл бол бас тийм чиглэл өгсөн байсан. Одоо бол ямар ч гэлээ гэсэн тодорхой хэмжээгээр бол хасалтууд бол ингээд хийгдэд явах бах хийгдэх ёстой. А тэгвэл бид нэр бол энэ дээр нилэн одоо сангийн яам, салуурын яамттайгаа уялдаатаа ажиллаж яг тэр одоо зөв төсвөө захираад зарцуулаад явсан биш. Үрлэгэн байсан. Тоогоо нэмсэн, ажлын тоо нь хит хавтгаарсан, олширсан. Ерөнхийдөө ингээд тарахд байж тээ цалин 20 оноос хойш ингээд харахад 3 дахин одоо 7 их найд болцсон байгаа байхгүй. 7 их найд болцсон. Тий, тэгэхээр эн чинь цаана юу харагдж байгаа нэгвэл үрлэгэн оронтоонууд нэмэгдсэн гэсэн үг байхгүй. Бас энэ интриг бид нар нэлээд анхааралтай харахгүй бол бас зарим нэг одоо салбарын асуудал доголдол үүсэхгүйгээр ингэж шийдэх ёстой. Гэхдээ ер нь гишүүд маань цаашдаа нэг анхаарах ёстой юм бол энэ нэг салбаруудын хууль орж ирэхэд энэ янз бүрийн нэмэгдлүүдийг одоо ер нь хязгаарлахгүй болохгүй юм биш үү? Зөвхөн тэр нэмэгдэл энэ жилийн тэр 3.6 их найдын 400 тэр өмн шүү. Зөвхөн тэр нэмэгдэл. А тэгээд яг цалин бол одоо цалин тэтгэр бол их хэмжээгээр өссөн. Энэ бол одоо нийлэн том өндөр хувь бол эзэлж байгаа. 7.3 их найд байх шиг байл. Тэг ингээд хэдвэл одоо энэ ерөнхийлөгч хориг дээр ажиллах хугацаанд бол бас нийлэн өрөвтэйлтэй ажиллаад ингээд хасах ёстой. Хамгийн гол хоригийн үр дүн бол юу? Дахиж нэмж чадахгүй болж байгаа байхгүй юу?
Мань мэтэн хилээ тоохгүйсэн бол одоо өнөөдөр төрийн дэргүй хэлэхээр нэг юм үлдэж авч байгаа байхгүй. Одоо ингээд цаашдаа яах вэ? Цаашдаа бол харин нэмхээ болно. Энэ вэ штэ. 11 онд байсан төсөв өнөөдөр 2-3 дэх өссөн байхгүй юу? Би чуулганы ихэнд хэлсэн шүү дээ. Ингээ өссөн шүү. Гадаан ганц нүүрснээс хамаарсан шүү. Нүүрсний чив нь бол хэрэглээн буурвал яах юм бэ гэж би хэлж лээсэн шүү. Тэгэд урдаас энийг хөтлөгч утгын хэл бүгдэл тугаал байсан шүү. Хэдгээр хэлцлэгийн сошиал бүгд ухраал унсан. Сайн байна. Одоо харин яг энэ хоригийг хүлээж авснаар бол хамгийн сайн ач холбогдол бол дахиж ингэж төсөв 2-3 жилийн дотор 2-3 дахин нэмэгддэг энэ зүйл зогсох байх гэж би найдаж байгаа юм. За